Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлого хэрэгжилтийг хангах зарим арга хэмжээний тухай Улсын хурлын 2014 оны 64-р тогтоолыг батлахдаа Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсгийг зөрчсөн хэсэг маргааны канун шийдвэрлсэн үндсэн хуулийн зэцийн 2020 оны 4-р дүгнэлтийг Улсын хурл хүлээн зөвшөөрсөнтэй холбогдуулан Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 32-р зүйлийн 32-ын 3-7 заасны дагуу эдийн засгийн байнгаараа тогтоол хүчингүй болсон тооцох тухай Улсын хурлын тогтоолын төслийг боловсруулж 2020 оны 5 сарын 15-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Тогтоолын төслийг хэлцэх явцад тухайн асуудлаар гишүүд асуулт асууж хариулт авсан бөгөөд байнгаараа оны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тогтоолын төслийг нэгдсэн хуралдаанд танилцуулж батлуулах нь дүүтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ тогтоол хүчингүй болсон тооцох тухай Улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэн батлах зөвхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.